Үүлэнд арчлаасан. Монгол хоолнд яг юу идэх вэ? Эхний бичлэгэн дээр. Их сайн уу? Гэтэ ингэж иддэг. Эний хаалт аимшигтай. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний нэгтгэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Сайн байна уу? Сайн байцгаана уу? За, өнөөдөр яг үлээ гэхээр штэ. Бит хоёр Монгол амттан part 2-ыг хийн заяо. Тэгээд хүмүүсийн ер нь бол битсэн комментуудаас ингээд түүгээд юм худалдаж авах гэсэн чинь манай хотгоны дэлгүүрт байхгүй байсан учраас магадгүй завхааруул part 3-ыг оруулж магадгүй. Эсвэл ингээд part 2-оор Монгол амттан дуусч магадгүй. Тэгээд тэрний өмнө юу хийх вэ гэхээр та нар Монгол хоол идэрэй гэдээсэн болохоор юу ч гэсэн Монгол хоол идэн. Тэгээ ямар хоол вэ гэхээр миний гайхалтай баг чи хийсэн будаа туурга. Ийм гал будаа туурга байна. Энэ бүх мүү юм Монгол хөрсөн дуургасан. Аа, Ай. Монгол хүн хийсэн. Монгол хүн хийсэн Монгол будаа туурга байгаа. Аа, тохиолдол. Хаа. Амар гоё. Энэ юу гоё. Сайхан байна. Тэгээд бит хоёр нэрээ та нарынхаа санал хүсэлтийг Монгол хоолны бас парт бичлэгүүд оруулах гэж байгаа. Тэгээд Монгол хоолнд яг юу идэх вэ? Эхний бичлэгэн дээр. Их сайн уу? Коммент бичээрэй. Гэхдээ таасун шагнал яаж өгөх вэ мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч тач таасан хүн хөөрхөн шүү. Аа, таасууны нэрийг бичлэгний ихэнд хэлэхгүй. Яг таасаа гэж байгаа тэгэл. За. Сайхан байна. За, тэгээд та нар бол будаатай ургыг гэртээ хийж иддэг юм чинь шууд амттангийнхаа бичлэг рүү орцгоо. Тэгээ. Тэгээд хаалаа идээг байхдаа амттангаа идэх шийдлээ. Хэрвээ цадчвал амттан маань гоё амттгаа болчин тий. Зөв. Үүдэ мэн яхан. Гэтэ ингэж иддэг. Эний хаалт аимшигтай. Охид ингэж мэддэг. Эний хардал шүү дээ. Амсаа будаа урсгалаа. Эхний амттан бол хаан чипс. Харвагийн хамгийн гоё чипс байлаа. Тэ. Ан чипс үү? Надад л Яг вэ. Хаан чипс шууд хороо оруулахгүй. надад л амар гоё. Тэгээ нөгөө хаан чипсийн дотроос нэг юм юм цуглаа шиг юм гарч ирдэг гэсэн санддаг. Тийм шүү дээ. Тэгээ манай ганцхан Монголд байгаа хаан чипсийг та нар танилцуулсан дундаа нөхтэй. Турпа. Энэ юм зөөлөн. Тэ. Зөөлөн. Зөөлөн. Тийм. Хүүхд ч идэхэд тохиромжтой. Тийм. Нэг юм халуун юм байхгүй. Тэгээд нэг юм нэг сүүлэг жоохон сүүлэг амттай. Тийм. Тэ. Энэ ч тийм. 10-аас 7. Тийм үү? Тэгээ энэ нөө нэг өмнө нь байдаг байхдаа юм часыс амттай гэсэн нэг гоё. Жоо хамт суларсан байна. Гэтэ гоё. Нөө удаа идэг байж байгаа идэхээр бүр ингээ баян идмээр санагдаж Гоё байна. юм. Тэ. Гоё. Энд бол би 10-аас Аа. Амар гоё өстө гоё софт амттай амттай гэсэн 10-аас 6 ч гэх. Яа юм юм болчихсон. За. Яг өө би болох нэг чипснүүд дундаас алгаа өөр чипснүүд бас жоохон дуртай гадаг юм байна. Тэгэхээр Тэгсэн Монголдоо шүү дээ. Миний Монгол. За, хоёрт нь суума. Багадаа би нөгөө нэг суума аваад суумаг сүйтэй хольж идмээр санагдав. За, сүйтэй. Тийм. Хүмүүс чинь сүүм сумаг сүйтэй хольж идлээ гэсэн. Тэгээд би сүйтэй авч ихээр сонь санагдав. Тэгээд бас мөнгөгүй тийм сумаг л авчих. Ойр тэтэг юм байна. Сумаг мөн ягаан магаан гардаг байсан дээр солино. Аа. Өсөө битүү дэлгүүр дэвсэн ч өнгө төрөл байна. Тийм. Өнгө төрөл гарчиж. Өгөөжийнхэн гаргаж байгаа юм байна. Өгөөж л. Тэгээд авдсан мөг гэснэ. Тэгээд Болчихлоо. болчихлоо. Та ням гоё юм. Гоё. Сумал яа тэрэ. Тийм. тэрэ. Ха? Жог нэг өөр амт байна заяа. Ээ. Мэдгүй. Гэтэ үнцэн амт байгаад нэг өөр амт байна. Гэхдээ гоё. Сумаа би 10-аас 10 өгсөн. Би 10-аас 10. Гоё амтчих. Сум бол үнэхээр ам чинэр авдаг юм. Сая манай Болно. дадлаг нийлгүүд байхгүй байсан шүү дээ. Тийм. Хичээгүй. Эхнэр угаасаа хаяа үе ярьчихсан гэдэг юм. Тэг зэвслээч тийм. За. За 2 3-ын цэцгнөр Цэцгнөр. тайл өнгөний би ногооны нэг юм. Би энэ яа. Зинжаа нөө. Гүнзээлцгэнтэй. Зөндөө олон цэцгнэр байсан л энэ ганцаараа юм Монгол бичгтэй эзэлгнэр байсан. Энэ. Дээр ихтэй зөндөө байсан нэр хожоо можоо. А энэ ингээд шүүс нь одоо гарч Чадлаад өчтдөг. Хайртай шүү дээ. Жоохон ярьчлаа нөгөө талаас наадахгүй та. Цэцгнэрс байж болж. Би ч гоё юм харуулдаг. Тэгдэг өстэй. Аа. Дээр үед тэгдэг өсөн дээ бид нэр. Аа. Жоохон бохоо. Оо. Миний хэл. Ам нугаа том хэлсэн юм бэ. Зүнө. Зүнө Амар сул амттай болчих. Уусаа ийм амттай штэ. Үгүй юм. Амар сул амттай болчих юм шүү. Монгол болохоор арай сул. 15. Тийм ээ. 5. Нөгөө Монгол бичтэй болохоор жоохон хүүхдүүдэд хариулаад чихэн баг хийсэн гэж орж ирж байна. За дөрөв Дараагийн болон Тараа! Энийг санаар санаж гин үү? Дурсамжсаа сэдэрж гин үү? Монхожагийн юм уу энэ мө амт тонгуудыг ч бид нэр гашраадаг байсан да. Энэ шилээд ингэж хуулж идэж бас болдог байгаа. Ингээд сайхан хуулаад цараа ингээд Аа. Би болохоор хуулж тэгээ сайхан бүтнээ нь хилэн дээр тавина. би хуулдаг хат амал их хэрнэ штэ. Ингээд нэг юм аа нарга нарга бөөрхи болсон тэрийг ингээ амаараа ингэдэг гэсэн штэ. Би бодсон тэр байхгүй. Харин тэр явах нь байхгүй наа. Тэр чиж За энэний амтан дуусчлаа энэ талаар хэрэглээ. амтан дуусна гэж байх юм уу? Хөхөд ам. Энэ дээдлэх нь юм тэрхлэг юм байхгүй болчихсон. За над амандаа оруулаад Үгүй гарцсан ээ. юм шиг байна. Үгүй. За одоо ингэ бүр хийхгүй. Замаараа хүүхд уйлж муулаад бүр Харин баларлаа. баларлаа бүр амар юм боллоо бүр хөгөл мөгөл удахгүй унтах гэж оролдоод унтсангүй. За тэгээ одоо юу штэ. Одоо тоомоо алдлаа. Алсан. За тэгээ дараагийнх нь штэ. Супер хонхих. Контигийг задлахаас өмнө 10-аас 10. Бүр одоогоороо дуртай штэ бүр. Тий. Тий. Ягаад өнгөрсөн бичлэгэн дээр оруулаагүй вэ гэхээр хүн болгон ингээ контент дуртай юм чинь дээ гэж бодож оруулаа. Тэр нь ягаад Сүүлийн үед гэхдээ нөгөө нэг кофетэй хамт конфи идэрсэн амар гоё болдог штэ. Миний оюутан байхад манай ангийнх ингээд дөрөвдөг нэг нь ингээд мөнгөтэй дөрөвдөг контент онзоо. Аа. Тэнгүүтээ хай надад нэг контент зээлчээч. Тэгээд ууднаасаа нэг ширхгийг гаргаж өгөн зөө. Би чинь маргааш нэгийг авахар байв. Контент Йоо үзэлж тийм. амар Манай бидний үед арай тийм үлэн байгаагүй. Бидний үед арай тийм конт хоож идлээ үлэн байгаагүй. Яг би жоохон баяа байт юм юм. За яг тэр мас мас өөр юм яриа нэ. Дараах нөгөөс 10 10 штэ за. За. Дараагийнх нь ролтон ролтны гаднах савлгаа нь өөрчлөгдсөн байгаа байхгүй. Одоо энийг чи ингэж үзчихтэй. Аа, Мэдгүй юм уу? үгүй. Оо. Бас манай үеийн уу? Суугчтай хайр. Наа тэр юуг нь Хийх юм уу? Аха. Наа. Аа. Тоглоод байгаа юм. Тоглоод. Нэр мэдэхгүй юм ингэж Үү. Бид нар бүр ууданд нь бэлтэж иддэг байж тээ контент. Би за өстө нэр үнэ анх удаа л ингэж идчих. Өө тийм. За. Бид нар даах маань тэгж иддэг байсан. Би хоёр махтай ч ингэж идэж үзег байна. Би оюутан болоод ингэж идсэн байсан. Тэгсэн манай ангийнхан бүр 10 жил байхдаа ингэж идсэн юм шиг. Тийм үү. А? Янз бүрч байхгүй юм. Янзгч нь байхгүй байбал болсон юм шүү. Байбал болсон юм шүү дээ. Вафл хийвчсэн. Татгаар яах чаар. Хийх юм уу? Оо хийх юм уу? Би нас арай хийхгүй байсан. Sorry, sorry, тийм үү. Энэ бас хийх юм баггүй. За. Мэ. Яа. Йоо амар шинхэн сонхон байна уу те. Энэ гоё тийм. Шимэг. Уйлтаа авах гайхаад тэгтэж идэх юм багч. Наа ингэж хийж таа. 10 сар. Нэг амтаараа. Яг гоёор. Энэ гэхдээ юу дээ. Тэгээд идэг болгондоо сайн сэгсрэхгүй болоод нөгөө давснууд нь доороо тунаад ингээд доошлох тусам ингээд шарвг ордог байхгүй. Хэдхэн. Гоо хийдэж үзэг байна та. Аргагүй. За яг тийм амар муухай ч 10-аас 5 гэж орж ирсэн. Аа. Надаас сонирхол санаа. Хөрөнгөтний үзэл суртал. Мөнгөтэй хүмүүс чинь улсны бид нарыг ингэж л үзэх юм байна шүү дээ. За хамгийн сүүлчийн заяа. Ийм. Энийг авах гэж юм аа. Энд чи бүр хилээр зарласан юм байна шүү дээ. Ийм. Энэ Гатаамал бас. эзэн жигшэнд авах юм шүү. Энэ юу? Гатаамланд авах уу? Эзэн чихрэх хаа. Ролтыг ара чихрэж жиж байгаа сонио. Гоё. Оо энэ. Оо хилийнх нь өстө кристалл юм. Энэ алтай байна. Ана уудтай нуудаг кристалл. Энэ яг ингэж амар ороо. Энэ үнэхээр ингэ. Мэдгүй энэ үнэхээр гин аим кристалл байгаа юм. Юм уу эсвэл янз бүрийн юм зүгээр амтны Ам амт гэж ороод. харин тийм холцтой гэж орж ирээд байгаа юм. Юуны? Мэдгүй. Энэ үнэхээр шүү. Нөгөө дэлгүүр зардаг юм уудтай нууд чи нэг аим кристалл болсон шүү дээ. Энэ аим кристаллтай. Одоо болчихлоо. Кристалл дуусчлаа. Тэгтэл энэ өстэй ингээл орж ирж. Ой аим юм би тийм. Тэр гатаамал. Энэ чи юу гэдэг вүлээ? Гатаамалтай. Арай нэг өөр нэртэй байдаг. Яхаа. Энэ энэ бол 10-аас 10. Энэ бичээ. Чи энэ чихэр. Танд надад саруулсан. Хэвээ амар гэсэлтэй. Яг хужаамтай. Яг өмнө байсан хужаан тэрээд би Түрүүний тэр гатаамал өөр юм. өөр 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 байх байх уу? Баяртай. Миний гатаамал байсан шүү дээ. Түрүүнийхээс өөр амттай байсан шүү дээ. Түрүүнийх чи харин ялсан. Өчнө амар ялсан. Тийм. Хайр. Энэ нь шүү дээ. Би угаасаа энд нэг дуртай байгаагүй. Анхнаасаа л нэг дуртай байгаагүй. Тэгээ би энд 14. Тийм. Тийм. Нэ. Нэг юм хуурай. Угаасаа энэ жим гатаамал хоор. Төрөл нь харин тийм л дээ. Гэхдээ энэ анхнаасаа тийм байдаг гэсэн болохоор. Гэтэ энэ бид нар энэ хөөрхий хаан чипс чуу суумоо тэг цэцгэр дээр аим хямдхан байсан тий. Тэгэд монголчууд маань өстө өөрсдөө юм аяга гоё хямдхан үнээр зарлана гэдэг чинь бас гоё л юм байна. Тэгээд Аа тийм. охиндоо ээж нь чипс идэж боддог болгонгууд нь хаан чипс авч өгнө. Ингээд өөрөө рек тараад байгаа штэ. Нараа. Оо яна таны юу юу Яна минь хүлээ гаргачлаа. Би ингэж. Оо. Оо. Гараараа хүрээд байгаа. За за ингээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Бид хоёр бүр бичлэгээ бас хизээ оруулахыг та нарт таах гээд үзэх үү. Баяртай. Е е. Наад пня. Мамарис хамраграа.